Монгол түгээмэл байж байгаа нь гэрүүлийн хүчирхийлэл, хүчин, ажлын байр бэлгийн дарамт, бэлгийн мөчтөд, хүн бодлоо гэх зэрэг олон одоо түгээмэл хэрэгжиж байж байгаа. Тэгээд энэ жилийн аяныг бид нэр бодит хамгаалалт хуулийн шинжилгээ гэсэн өрөөнд тэмдэглэж байгаа. 16 хоногийн аян бол мэдээж энэ жендэр суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх их олон байгууллагууд, олон хүмүүс дор хүрнээ ажилтдаг, тэмцдэг. Гэхдээ энэ асуудлыг нийгэмд илүү одоо өргөн хүрээнд ярих, хүн бүхэн энэ асуудлыг алга болгохын төлөө ажиллах тэр сэтгэл тэмүүлийг бий болгохын тулд 16 хоногийн аяныг жилд нэг удаа жил бүр тогтмол зохион байгуулдаг. Тэгээд хэмтч тохиолдож болох баян ядуу, хөрөнгө чинээтэй, эсвэл боловсралгүй хэмтээр хэмтч тохиолдож болох, тэгээд хизээж өртөж болох. Тэгсэн юмдаа нийгэм түгээмэл тахал мэт тагсан юмнээ хүн болгон нэр төрөө бодоод чимээгүй байдаг. Энэ асуудлын тухай бид нэр бүгдээрээ доргорноо ярьж эхэлсэн цагт энэ асуудлууд зогсно. Тэгэхээр бид нар бол энэ талаар та бүхнийг сэтгэл гаргаж, цаад гаргаж энэ хүчирхийлэлтэй тэмцэх энэ аян өөрсдийн оролцоогоо нэгтгэх гэж ирсэнд баярлж байна. Хэвлэл мэдээллийнхэнд баярлж байгаагаа илэрхийлье. Тэгээд бидэнтэй бас энэ хүчирхийлэлтэй эсрэг дуу хоолойгоо нэгтгэхээр хүрэлцэн ирсэн зочдтой бас баярлж байгаагаа илэрхийлье. Тэгээд энэ жилийн аяныг бол 20 байгууллага, төр төрийн бас хамтарсан 20 байгууллага хамтран зохион байгуулж байгаа. Тэгээд энэ аяныг хамтран зохион байгуулж байгаа байгууллагуудаар энэ аяныг дэмжиж байгаа олон хүмүүстэй бас талархаж байгаагаа илэрхийлье. За зочдтой танилцуулъя. Оюун бол хууль зүйн яам хууль сахилах бодлогын хэрэгжлийг зохицуулах хэлцээ дарга. Намыг гитахаараа Монгол Эхнүүгийн хүн амын сангийн суурин төлөөлөгч, ариун туяараа цагдаагийн ерөнхий газрын нийгмийн хэв журам хамгаалах газрын хүүхдийг гэр дэргээс урьдчилан сэргийлэх талын ахлах байртай цагдаагийн хошигч, намайг ирчрал гэдэг хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн захирал. Dear ladies and gentlemen, media representatives, it's my pleasure to join our partners to launch a 60-day campaign on gender-based violence. This is my first time joining this event, which was supported every year by UNFPA, UN Population Fund, Mongolia. Хүчирхийлэлтэй тэмцэх онцлог төрийн үүсгэх захирал болоод тэмдэг авчид төлөөлөгчд, хэмжлийн төлөөлөгчдөө энэ өглөөний мэндийг хүргье. Түнш байгууллагуудаараа хамтран жендэр суурилсан хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг эхлүүлж байгаадаа би их баяртай байна. Монгол улс дахь хэвлэл үндэсний байгууллагын хүн амын сангаас жил бүр тэмцэх энэхүү үйл ажиллагаанд би анх удаага оролцож байна. Today, men and women, boys and girls alike, dream of a society free of violence, and they have every right to do so. We dream of a world where every man and a woman can fulfill their aspirations and achieve their goals, where every man and a woman is respected and protected. To a great sadness, this is not necessarily the world we live in today. Gender-based violence is the most widespread but neglected forms of human rights violations and an obstacle to development. People may all be subjected to gender-based violence, but women and girls are by far the most affected group. All too often, perpetrators go unpunished. Women and girls are afraid to speak out because of a culture of impunity. Өнөөдөр эхлээчүүд, эмэгтэйчүүд охид бүгд хүчирхийлэлээс ангилж хүсэж мөрөнд. Тэд ингэж эмэгтэй хүн бүр хүсэл эрмэлзлээ хэрэгжүүлж заршинлоо хүрч хүндэтгэл хүлээн хамгаалалт хүртэх дэлхийн ертөнцийг бид мөрөөддөг. Харамсалтай нь өнөөгийн бидний амьдрал буй дэлхийн ертөнц ийм биш байна. Жендэр суурилсан хүчирхийлэл бол хамгийн өргөн тархсан хэдэж хүний эрхийн зөрчлүүдээс хамгийн их зөндөн хайсан зөрчил бөгөөд хөгжил дэвшил цаад болоод байна. Жендэр суурилсан хүчирхийлэл хинч өртөж болох хэдэж хүн амын бүлгүүд дотроос охид эмэгтэйчүүд үүнд хамгийн ихээр өртөж байгаа юм. Хүчирхийлэл үйлдэгчдийн ихэнх нь хариуцлага хүлээдэггүй. Тэд хариуцлага хүлээдэггүй учраас охид эмэгтэйчүүд энэ талаар ярихаас айж инээж байна. Globally, there is statistics showing that up to 70% of women experience violence in their lifetime.
study reports say that 1 in every 2 women in Mongolia experience some form of violence, psychological or physical, in their lifetime. Дэлхийд дахна эмэгтэйчүүдийн 70% нь амьдралдаа хүчирхийлэлд өртдөг гэсэн статистик мэдээ байна. Судалгаанаас үзвэл Монгол улсад 2 эмэгтэй тутмын нэг нь амьдралдаа сэтгэл санаа нь эсвэл бие махбодын зэрэг ямар нэгэн хүчирхийллийг амсдаг байна. United Nations Secretary General Ban Ki-moon said, "Break the silence. When you witness violence against women and girls, do not sit back, act. Violence against women and girls has devastating physical and psychological effects on individuals, families, communities, and societies, and bears significant economic and social costs for countries. Its end result is dysfunctional, unsafe, unhappy, and hence undeveloped society. The obligation of states to take responsibility for preventing and responding to violence against women and girls is now part of the broad global human rights framework. Every one of us has a responsibility to ensure that these human rights violations come to an end." Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий зарим бичгийн дарга Бан Ки-мун өвгөн хүчтэй бол охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийг хараад үзээж бүү хойш арга хэмжээ авах юм уриалсан байдаг. Охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл нийгэм, олон нийт, гэр бүл, хувь хүнд бие махбодын болоод сэтгэл санааны хохирд учруулахаас гадна улс орнуудад эдийн засгийн нийгмийн асар их өргөө зардал гаргадаг үлээ. Энэ эцтэй харьцангуй тогтворгүй, аюултай, аз жаргалгүй хөгжил дараа нийгмийг бий болгодог. Охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллээс урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах нь төрийн үүрэг хариуцлага бөгөөд энэ үүрэг хариуцлага нь дэлхийн хүний эрхийн төлөөх өргөн хүрээний ажлыг ингээд хийх болоод байна. Хүний эрхийн зөрчлийг эзэс болгох нь хүний бүрийн үүрэг юм. UNFPA commends Mongolia for the steady progress in addressing the scourge of gender inequality and gender-based violence. In the last January, Cabinet approved an implementation strategy and action plan to the gender equality law, which includes specific actions to be carried out by responsible organizations for more effective and comprehensive response to gender-based violence. Moreover, the Ministry of Justice is taking a lead role in amending the law to combat domestic violence in consultation with civil society organizations. Also, Mongolia is represented at the 57th meeting of the UN Commission on the Status of Women at the highest level and expressed the government commitment and concrete actions to take an end to gender-based violence. I would like to express my gratitude again for the great commitments and actions delivered by the Mongolian government to prevent and respond to gender-based violence. Гендерийн тэгшгүй байдал, гендер суурилсан хүчирхийлэлтэй шийдвэрлэхэд Монгол улс байнга ахиц дэвшил гаргаж байгаад нэгдсэн үндэсний хүн амын сан цаашаа ногдож байна. Өнгөрсөн 1-р сард засгийн газар гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуулийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны стратеги төлөвлөгөө баталж, холбогдох байгууллагууд гендер суурилсан хүчирхийллийн эсрэг илүү үр дүнтэй цогц зав хэмжээ авахар төлөвлөгөөнд бичсэн. Хууль зүйн яам, иргэний нийгмийн байгууллагуудад зөвшөөрсөн гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай нэмэлт өөрчлөлт оруулах мандаалах үүрэг үүсгэж байна. Мөн Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн аж байдлын комиссийн дээд хэмжээний 57-р хуралдаанд оролцож, гендер суурилсан хүчирхийллийг зогсоох талаар засгийн газраас тодорхой үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэхээр үүрэг амлалт авсан билээ. Гендер суурилсан хүчирхийллээс урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах талаар Монгол улсын засгийн газар томоохон үүрэг амлалт авч үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж байгаа талархаж байгаа юм. Combating gender-based violence should be at the heart of the development agenda. In this spirit, UNFPA, along with the other United Nations agencies and development partners, will continue to work in Mongolia towards the elimination of the gender-based violence against women and girls in particular. In its fifth country program, which is started in 2012 and implemented until the end of 2016, UNFPA aims to provide assistance to both the government of Mongolia and civil society organizations working on gender equality,
gender-based violence prevention and services. Our assistance will be focused on 1. Strengthening legal system, including support to the implementation and monitoring of law against domestic violence. 2. Expansion of comprehensive, good quality services to the victims of the gender-based violence, which includes health, legal, social protection services. And 3. Community mobilization on the gender-based violence prevention by promoting multidisciplinary teamwork. Жендэрт хүчирхийлэлтэй тэмцэх явдал хөгжлийн зорилтуудын төвд байх хэрэгтэй. Энэ чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, нүүбийн бусад байгууллагууд болон хөгжлийн чиглэлээр ажиллаж хүншүүлэлтэйгээр хамтран жендэрт зориулсан хүчирхийлэл, ялангуяа охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийг устгахын төлөө Монгол улсад үргэлжлүүлэн ажиллах болно. 2012 оноос хэрэгжүүлж эхэлсэн улс орны дэмжих тав хөтөлбөрийн төвхөн нүүбийн хүн амын сан, гендерийн түвшин байдлыг хангаж, гендер зориулсан хүчирхийллээс урьдчилан сэргийлэх холбоотой хүчирхийллийг үзүүлэх нь Монголын засгийн газар, иргэний нийгмийн байгууллагуудад дэмжлэг үзүүлэхийг зорж байна. Энэ хөтөлбөр нь 2016 оны дуустал хэрэгжих бөгөөд бидний дэмжлэг нэгдүгээр хэрэгцээ тогтолцоор бэхжүүлэх, түүний дотор гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулийг хэрэгжүүлж хямдхан дэмжлэг үзүүлэх. Хоёрдугаар нь гендер зориулсан хүчирхийлэлд төвлөрсөн эрүүл мэндийн эрх зүйн нийгмийн хамгааллын үйлчилгээ бүхий цогц чанартай үйлчлэгийг өргөжүүлэх. Гуравдугаар салбар хоорондын хамтын ажиллагааг дэмжих замаар гендер зориулсан хүчирхийллээс урьдчилан сэргийлэхэд олон нийтийг дайрлахад олдсон анхаарах юм. The role of the media is extremely important in this campaign to combat gender-based violence. We development partners rely on your leadership of the media in raising awareness on gender-based violence among the public and promoting violence-free society where every right of every woman, man and child is respected and protected. Gender зориулсан хүчирхийлэлтэй тэмцэх энэхүү аянд хэрэглэх мэдээлэл чухал үүрэгтэй. Gender зориулсан хүчирхийллийн талаарх олон нийтийн мэдлэгийг нэмэгдүүлж, эрэгтэй эмэгтэй хүүхэд бүрийн эрхийг хүндэж хамгаалдаг. Хүчирхийллээс ангиж нийгмийг зохицоход та бүхний манлайд бид бүхэн түшигэн ажиллаж байна. On this International Day for the Elimination of Violence Against Women, let us therefore reiterate our commitment to tackle this pervasive violence and human rights violation. Let us further unite to end gender-based violence, especially violence against women. It is now time to join hands with government, civil society, and each member of this society and accelerate efforts to eliminate all forms of discrimination and violence against women and girls. Thank you for your attention. Хаасаа бранд бүхтэй орших энэ хүчирхийлэлд хүний эрхийн зөрчилд таслан зогсоохын төлөө шаргуу ажиллагаа эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэлд устгах олон улсын өдөр бүгдээ дахин хамлацгаая. Гендер зориулсан хүчирхийлэлд ялангуяа эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийг таслан зогсоохын төлөө бүгдээ нэгтгэе. Засгийн газар, иргэний нийгмийн гишүүн бүр гараараа барин нэгдэж, охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэлд ялангуяа ялгарлан гадуурхалтыг устгах хүчин чармайлтыг эрчимжүүлэх цаг одоо нэгэнт болоод байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Байгуулагдсан цагаас энэ гэрлийн тухай хууль, замун хүүхдийн тухай хуулийн холбогдох хуулийн шийдсэн найруулгатаар ажиллаад энэ 12 сард засгийн газар бүрэн байхаар ажиллаж байна. Тэгэхээр энэ хүрээнд бас энэ хүчирхийлэлтэй холбоотой ялангуяа гэрлийн хүчирхийлэлтэй холбоотой гэрлийн хүчирхийллийн эрхийг зөрчигчтэй холбоотой хариуцлага хандуулах асуудлаар тодорхой хэмжээний хууль эрх зүйн заалтууд энд орж байгаа гэдгийг бас их хүсэж байна. Тэгээд ер нь бол бид нар юу бодож байгаа гэхээр энэ гэрлийн хүчирхийлэл мэдээж юусаа боловсролтой байна. Өнөөдөр бид нар энэ гэрлийн үндэсний чуулганыг зохион байгуулсан энэ хуулийн чиглэлд олон санал гарч байгаа. Тэгэхээр гэрлийн боловсролыг дээшлэх чиглэлээр онцгой анхаарах цаг болсон. Тэгэхээр энэ хүрээнд бид нар бас гэрлийн боловсролын хөтөлбөр модулыг бид нар боловсролын яамтай хамтарч боловсрол ажлыг эхэлсэн байна. За энэ хүрээнд тодорхой хэмжээнд залуу гэрэл ерөөсөө хүүхэд байхаас эхлээд энэ гэрлийн боловсролыг энэ шалтгаараар боловсролын систем суулгаж өгөх юм шаардлага байгаа маа. Тэгэхээр бид нар энэ гэрлийн боловсролын хөтөлбөрийн нөлөөд хөгжүүлэх ажлыг хийж байна. За мөн нөгөө талаар гэр бүлийн зөвлөгөө өгөх төв байгаа. Өнөөдөр бас юу гэдэг гэр бүл зөвлөгөө
үйлчлэг бол хангалттай явж ирсэн. За энд эдгээр одоо төрийн бас байгууллагууд үйлчлэг үзүүлж байгаа ч гэсэн нэгдсэн стандарт байхгүй одоо яг сэтгэл зүйч байхгүй тийм олон нутгууд байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бид нар бас одоо гэрлийн зөвлөгөө стандартыг боловсруулах үндэсний статистикийн хороонд одоо өгөөд энэ ондоо багтаж бас энэ одоо үйлчлэг стандартчлах ийм ажил бол хийгдэж байна. За дээрээс нь хүчирхийлэлтэй нийлдээ одоо холбогдож болсон хүнийг хамгаалах байрны асуудал байгаа. За энд бол хоёр янзын хамгаалах байр. Нэгдүгээр бол хүн уралдаах гэмтлийн золиос болсон одоо хүмүүсийн хамгаалах байр. За мөн гэрлийн хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн энэ хамгаалах байрны асуудал байна. За энд бас бид нар энэ одоо байрны үйл ажиллагааг стандартчлах энэ чиглэлийн одоо дөрвөн зааврыг бас боловсруулаад ажиллаж байна. За санхүүжилтийн тухайд бол бас манай яам бол энэ одоо томоохон байгууллагууд энэ чиглэлийн үйл ажиллагааг төрийн бас байгууллагуудыг сонгон шалгаруулж одоо санхүүжилт зөвхөн хэмжээний санхүүжилт үзүүлж хамтарч ажиллахаар бол төлөвлөж байгаа. За ер нь бол бид нар цааш юу гэдгийг бас нэг хандлага бол өөр болоо. Үнэхээр хохирсон хүнийг одоо хамгаалах гэсэн юу хохирож байгаа этгээдтэй ер нь хариуцлага тооцох энэ асуудал руу бол одоо анхаарах юм шаардлага байна.